Бод хариуцлагатай улс төртөө байх шаардлагатай. Эдийн засгийн үйл явц мөчлөгийг улс төрийн сонгуулийн 4 жилийн мөчлөгөөс бүрэн салгах. За эдийн засгийн чадварыг алдагдуулсан ард иргэдийн ахуй амжиргаа, ажил хөдлөмөр эрхлэх дадал талтаа бэлэн мөнгө тараахгүй байх. Нийгмийн халамж хамгааллыг хүртээх ёстой хүрээгээ оновчтой тогтоож, хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмадуудаа хайрлан тэтгэх хэрэгтэйч эдийн засагчид судалгаатаагаар ярьж байна. За энэ онд засгийн газар 1.80 төгрөгөөр үйлдвэрлэлийг дэмжиж хөнгөлөлттэй зээл олгохоор зарлаад байгаа. Хувцсныхаа хэрэгцээнийхээ 62% гаднаас авч байгаа манай улсад хөнгөн үйлдвэрлэлийн эрэлт байгаа нийт байна. За мэдээж бүгдийг эцсийн бүтээгдэхүүн биш. Материал үйлдвэрлэгч болж олон улсын зах зээлтэй монголчууд өрсөлдөх арга талыг бодолцох учиртайч эдийн засагчид олон улсын зах зээл судлаачид ярьж байгаа юм. Монголд үйлдвэрлэж бүтээхийн тулд яг юунаас эхлэх хэрэгтэй вэ гэдэгт эдийн засагчдын байр суурийг бид сонслоо. За жишээ нь эдийн засагч бямд сайхан стандартыг тогтоохоос эхэлнэ гэж үзэж байна. Нэг манай стандарт хэмжилт зүйн үндэсний төвөөс баталдаг тэр стандартын тухай яриад байгаа юм биш шүү. Харин энэ нь бол одоо олон улсын хэмжээнд бид нар одоо санхүүгийн болоод инженерийн энэ аль нэгэн төслийг боловсруулахад хэрэгэлдэх стандартын тухай ярьж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл сая өөрсдөрийн тухай ярьлаа. Тэгэхээр бид нар бүх хэмжээг үйлдвэрлэхийн оронд харин яг одоо тэр тухайн төсөл дээр зөв маркетинг одоо анализ буюу маркетинг одоо судалгаагаа хийгээд зах зээлийнхаа судалгааг хийсэн нөхцөлд бол бид нар за үнэхээр энэ бараа бүтээгдэхүүнийг бид нар өнөөдөр Монголд үйлдвэрлэх боломжтой юм байна. Үйлдвэрлэснийхаа дараа бол ийм үнээр ийм одоо зах зээл борлуулах боломжтой юм байна гэдэг одоо судалгаан дээр үндэслэж бол тухайн хөрөнгө оруулалтыг бол хийх шаардлагатай болдог. Энэ талаас нь бол ярьж байгаа шүү гэдгийг бас та бүхэн тодруулж хэлэх гэсэн.